нэг. За болсноо. Болсноо. За, бүгдээрэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За, маск авч байна. За, өнөөдөр хэвлэлийн та бүхэнд өгч байгаа мэдээлэл бол миний би Улсын хурлын гишүүнийхээ хуваар хуулийн төсөл санаачилсан байгаа. Тэгэхээр энэ хуулийн төслийн талаар та бүхэнд бас мэдээлэл өгье. Ямар хууль ярьж байгаа нь гэхээр нас орсон өндөр насны тэтгэврийн зээлийг авах чинь тэтгэврийн зээлийг чөлөөлөх тухай хуулийн төсөл байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа Монгол улсад яг өнөөдрийн байдлаар бол 450,000 одоо тэтгэвэр авахч байгаа. Тэгэхээр энэ 450,000 тэтгэвэр авахч хүний хүн дотроос бас хорвоогийн жамаар ертөнцийн мөнгө хөсөйг үзүүлсэний дараа энэ хүмүүс хэрвээ зээлтэй байх юм бол тухайн зээл нь ар гэрийнх нь төлдөг байдлаар одоо яг нөхцөл байдал шийдэгдээд явж байгаа. Банкуд дээр энэ зээл авсан хүмүүс нь давхар хин нэгэн өрхийнх нь хин нэг нь давхар одоо хамтдаа энэ зээлэнд нь гар хэсэг зурж оролцдог. Тэгэхээр тухайн хүн одоо нас орсон тохиолдолд тэр зээл нь ар гэрийнх нь төлөх юм байдлаар үлддэг. Тэгэхээр хүмүүс одоо талигч алдсан ажил явдалтай энэ үед тэр зээл энийг чөлөөлөх нь зүйтэй юм а гэсэн ийм одоо хуулийн төсөл байгаа. Энэ бол анх удаа хийгдэж байгаа арга хэмжээ биш. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа Монгол Улсын ерөнхийлөгч асан батлагын санаачилгаар энэ тэтгэврийн зээлийн үлддэгдлийг тэгэлжсэн. Нийтдээ бол нэг 450,000 одоо зээл авахчийн 240,000 одоо тэтгэвэр авахчийн 760 гаруй тэрүүн төгрөгийн зээлийг тэгэлсэн байна. 6 хүртэл сая төгрөгийн зээлийг. За мөн одоо тэтгэврийн зээлгүй хэлсэн 210 гаруй мянган одоо тэтгэвэр авахчийн авахчид 1 сая хүртэл төгрөгийн буюу ингээд нийтдээ нэг 900 гаруй тэрүүн төгрөгийн асуудлыг бол төр шийдэж өгсөн. Тэгэхээр энэ бол маш одоо зөв зөвтэй ийм алхам юм аа. Өнөөдрийн байдлаар Монгол улсад бүрэн тэтгэврийн доод хэмжээ бол 350,000, хувь тэнцвэрсэн тэтгэврийн доод хэмжээ 300,000 орчим төгрөг байгаа. Тэгэхээр юмны үн одоо хүнсний ногоо тийм ээ. Бусад бүх юмны үн, бензиний үн энэ төр маш их хэмжээгээр нэмэгдэж байгаа. Инфляц өнөөдөр 2% тоонд орцсон байгаа. Энэ цаг үед тэтгэвэр авахчдын маань тэтгэр одоо хаанаа ч өрөхгүй амжилгаанд нь хүрэлцэхгүй ийм байдал үүсэж байгаа. Монгол улсын нийт хүн амын одоо 30 гаруй хувь буюу одоо 900 орчим мянган хүн ядуу гэсэн энэ ангилд одоо статистик судалгаагаар орсон байгаа. Энэ дотор манай тэтгэр авахчид гол одоо хувийг нь эзэлж байгаа. Тэгэхээр энэ хүмүүст энэ одоо асуудлыг шийдэж өгөх хүрээнд энэ хуулийн төсөл боловсруулагдаж байгаа гэдэг бас та бүхэнд хэлье. Монгол улсын хуулиар өнөөдөр тэтгэвэр авах насыг нэмэгдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл тэгэхээр энэ юу хэлж байгаа нь гэхээр Монгол эрэгтэй хүний дундаж нас 66. Эмэгтэй дундаж нас 75 байгаа. Тэгэхээр хэрвээ эрэгтэй хүн одоо дундаж нас 66 байгаа юм чинь ойролцоогоор 1 жил орчим 65 хүрээ болцсон үед бол жил орчим тэтгэвэр аваад л одоо бурхны оронд явж байгаа. Тэгэхээр энэ бол төлж төлчихөд маш бага хугацаанд энэ төлснийхөө одоо хэргийг гаргаж тэтгэвэр аваад ингээд байгаа ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ хэрэгээ ийм асуудал тулгарх юм бол одоо энийг шийддэг ийм хуулийн төсөл байгаа. Өнөөдрийн байдлаар тэгэлснээс хойш нийтдээ одоо 71 орчим мянган
тэтгэвэр авахч маань 90 орчим тэрүүн төгрөгийн зээлийг дахиад авцсан байна. Энэ хүмүүс яагаад авж байгаа гэхээр амьдралд нь үнэхээр тэтгэврийн 350 мянган төгрөг нь бол хөрөлцөхгүй байна. Тэгэхээр тэтгэврийн зээлийг нь одоо нэг удаа чөлөөлдөг ийм хуулийн төсөл байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За мөн одоо мэдээлэл энэ дашрамд ашиглаад бас мэдээлэл хэлье. Энэ тэтгэвртэй холбоотой нийгмийн даталттай холбоотой нэг асуудал бол Монгол Улсын их хурлаас гаргасан шийдвэр байгаа. Малчит хуурай хөдөлмөр эрхлэгчдийн одоо нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх гэдэг энэ хууль 2022 оны 1 сарын 1 хүртэл үргэлжилж байгаа. Тэгэхээр юу хэлж байгаа нь гэхээр одоо манай малчтад яг өнөөдрөөс эхлээд 16 хоног байна. Энэ 16 хоногт амжаад энэ хуулийн хүрээнд сарын 42 буюу жилийн 504 мянган төгрөгийг төлүүл та тэр одоо нийгмийн даатгалын шимтгэл чинь цаг хугацаанд төлөгдснөөр орно. Тэгэхээр энэ боломжийг манай малчит хуурай хөдөлмөр эрхлэгчид ашиглаарай. Энэ бол дахиж одоо ингэж сонгохгүй ийм боломж байгаа. Тэгэхээр тэтгэврт ороход нөгөө жил дутчаад байдаг энэ жилүүдэд одоо нэг мөсөнд төлөөд авахд 16 хоног үлдсэн байгаа гэдгийг бас энэ өдрийн байдлаар нэг 20 гаруй мянган хүн л нийгмийн даатгалын одоо шимтгэлээ төлөөд явж байгаа. Тэгэхээр тэр та бүхэн мэдж байгаа төрөөс гаргасан бас нэг одоо хууль байгаа. Тэр нь юу гэхээр малчдын тэтгэврийн насыг наашин татсан. Өөрөөр хэлбэл малчин эрэгтэй хүн 55, эмэгтэй хүн 50 настай тэтгэврт гарах ийм хууль хэрэгжээд явж байгаа. Гэхдээ хэдийгээр ийм хууль байгаа ч гэсэн нийгмийн даатгалын тэгэхээр манайхан тогтмол сар сарын орлогогүй учраас төлж чаддаггүй ийм асуудал байдгаа. Тэгэхээр хуулийн энэ боломжийг манай малчид хуурай хөдөлмөр эрхлэгчид ашигласаа гэж ингэж үсэж байна. За баярлалаа. Тэгээд асуулт байвал хариулъя. За энэ жил Монгол Улсын хувьд бол одоо маш өндөр хэмжээний ургацыг хурааж авсан. Өөрөөр хэлбэл цагаагаар тааламжтай байлаа. Тэгэхээр одоо сайнны хажуугаар саар гэдэг шиг маш их хэмжээний улаан буудаа хурааж авсан боловч тэр улаан буудаан чанар дээр асуудал үүссэн. Зүгээр бидэрт маш олон удаагийн хүсэлт тавьсан. Тэгээд энэ асуудлаа бид нар байгаль орчин хүнсүүдтэй ажиллах байнгын хороонд дээр ярилцаад хамтарсан одоо ажлын хэсэг байгуулсан. Энэ ажлын хэсгийг миний би яхалж байгаа. Тэгээд сар орчим хугацаанд Бархан, Төв аймаг, Сэлэнгийн одоо тариаланчид, ногоочдод уулзаж явлаа. За дээрэс нь УИХ, Мэйл хаус, Алтан тариа гээд гурилын үйлдвэрүүд, за мөн одоо Майнд Тэч Аграфит зэрэг тэжээлийн үйлдвэрүүдээр ороод за мөн үргэлжлүүлэн одоо хөдөө аж ахуй дэмжих сан энтер дээр ингээд явж байна. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын одоо энэ ургацын улаан буудаан ургацын мэдээлэл түүхний хүрээнд шийдсэн байгаа асуудал гурилын үйлдвэрүүдэд 150 тэрбум төгрөгийн зээлийг жилийн 3% хөөтэй олгоод явж байгаа. Энэ ажиллагаа бол эхэлчихсэн. Тэгэхээр энэ зээлийн гурилын үйлдвэрүүд маань авснаар, гурилын үйлдвэр тэжээлийн үйлдвэрүүд маань авснаар энэ жилийн ургацаас хадгалж авсан тариаланчдын улаан буудаан мөнгийг төлөх ийм одоо асуудлыг шийдсэн байгаа гэдгийг хэлье. Мөн одоо хүнсний тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих ажлын хэсэг учраас энэ хүнстэй холбоотой нэлээд одоо асуудлуудыг үзэж, танилцаж, хууль яг анхан шат амьдрал дээр яаж хэрэгжиж байгааг бас хянаад явж байгаа ийм ажлын хэсэг ажиллаж байна. Тэгээд тун удахгүй бас ажлын хэсгийн дүгнэлт гарч байнгын хороогоор орж хуралдах юм байна гэдгийг хэлээ. Юуны зээл? Аха, за.
За энэ дээр тодорхой одоо тоонууд явж байгаа. Тэгэхээр сош ахад хууль гарсан. Ямар хууль гарсан гэхэлэр банкуд тэтгэврийн одоо тэтгэвэр авагчдаас жилдээ нэг удаа 6 сараас илүүгийн хэмжээний тэтгэврийг зээл олгоно гэсэн ийм юм гарсан. Тэгэхээр хэмжээ нь бол бүр багасад нэг 2-3 саяын дотор ингээд ороод ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ 71 мянган тэтгэвэр авагч 90 тэрбум гэдэг чинь ойролцоогоор дунджаар 1.3 сая төгрөгийн одоо тэтгэврийн зээл авч болж байгаа ийм одоо процесс. Өөрөөр хэлбэл хуулиар энийг ингээ хаагаад гэсэн. Тэгэхээр хэмжээ бол бас тийм өндөр гарахгүй хаа гэж ингэж бодож байгаа. Өндөр тэтгэвэр авч тэг хязгаар тогтоож өгнө гэж бодож байгаа. Тэгэхээр яг хязгаараа бид нар бүх одоо энэ хуулийг одоо боловсруулад санаачлаад болцсон. Одоо энэ дэр бас яамныхнаас засгийн газраас санал авахаар явуулсан байгаа. Тэгэхээр энэ санал засгийн газрын саналыг нэгтгээд улсын хурлын дараа дөргөн байна. Таны саналтай бол санал нэг байна. Юу гэхээр тодорхой хэмжээ зааж өгнө. За болцно. За бүгдээр нь баярлаа.